Ямар амар хийцгүүж байна. Харин тийм ээ. Хүш. Юунийхаа чолкийг тарих уу? Тэгэл та. Хинийхийг тарих уу? Минийхийг тарих уу? Нэх богнохон бол харагдахгүй л. Хамаатад. Олонлаа чамайг. Юу чолко бүгдийг тарьчих юм уу? Жохон том тухтай л харагдах. Юу хуцаа том бай чи? Би тэгээ болзоонд 5 гэдэг тавьчаад очих юм уу? Юу вэ? Болзоотой гэсэн юм. Тэ хэлэхгүй байсан юм. Лурд энэцлээ. Андрам л төгөхдөө ад тай томж та залуу юу бачил хэрэг болгох та хавчихгүй хор. Яа малгай өмсчихв. Чамтай уузан гэд шүн нөргө онцлж яран. Толгоос ийхэд. А? За за тэр яах вэ? Явж юм ди. Гадаа орд ямар хүүтэн байна. Харин тийм ээ. Угаасаа энэ жил 100 болохгүй гэсэн штт. Оо. Андраа би ч юм нэг юм хэлэх гээд. За. Би ч юм цай. Би ч гэсэн ч юм цай. Тэгвэл хоёлаа үнсэлцэх үү? Үнсэлцгий. Чөтгөр аав гэж над үсээ яац юм бэ? Харин тийм ээ. Кафека, кафетэ чихэр. Аа, ямар гоё амттай юм бэ. Дээрээс нь шууд нойр сэргэж штт. Дөрөв ширхгийг идэхэд нэг эспрессо кофе усны тэнцгээр нойр сэргэдэг. Тийм болохоор хүмүүс халаас нэг кофе шүтдэг. Лааж байгаа штт. Лааж штт. Би муухай харагдаж байна уу? Одоо чи надад хайр болчихсон уу? Юу штт. Би чиний гадаа төрхөнд чим биш, дотоод сэтгэлээ чи арилд нь штт. Social content-ийгээс гадна мэргэжлийн өндөр түвшний клип, реклам, фото зураг авалт хийдэг болсон байгаа шүү. Бас байгууллагынхаа rebranding-ийг хэрэгж бүтэн жилийн social marketing-аа даатгах боломжтой. Бидэнтэй холбогдох юм эсвэл Ана пейж болон Instagram руу чат хийгээ. Bye.